За морин хэмэртэ Монголын хар тэмдэ учирваны эцэстээ оюунд захынчуудаа 17 дугаар жарны сайжруулах хэмээх усан бар жилийн сар шинийн мэндийг өргөн дэвшүүлье. Өнгөрсөн жил түүхэн олон сайхан үйл явдлууд тохиосон учраас захын нутгаас маань олон сайхан алдартнууд төрөн гарч Монгол улсын гавьяац цолтны тоо 40 гаруйгаа нэмэгдсэн юм сайхан амжилт тарин сайхан жил болж өнгөрч байна. Захынчуудын маань олон жилийн мөрөөдөл болсон үе үеийн улсын хурлын гишүүд аймгийн дарга нарын санаачлах сэтгэлээр үтсэн Загастан давааны зам маань энэ жил бүрэн ашиглалтанд орлоо. Ингэснээр энэ давааны зам маань анхны одоо бүрэн хүчлэлтэй зам болсон төдийгүй Монгол замчдын бүтээн босгосон хамгийн том бүтээн байгуулалт болж түүхэнд мөнхөж үлдэж байна. Ингэснээр Захын нутаг маань Улаанбаатар хоттой 100% хатуурчлалтай замаар холбогдож хөгжлийн үүд хаалга нээгдэж байгаамаа. Огтон золгож байгаа бар жилдээ Захын нутгийн зон олон маань сэтгэл санаа тэнүүн амгалан байж аюул төвчнөөс бүрэн ангижарч ад жаргалтай амжилт төлөөр дүүрэн байхын ёроолыг айлхая. Богд учирваан хайрхан та бүхнийг ивэлдэ багтааж хатан тунгалаг захын гол маань мөнхөд ариусган зон олноороо өргөн дэлгэр сар шиндээ сайхан шинлээрээ. Омхто дайны сайхан бүрэн нуусач гоорэнсэ олон тугрын онда бурхны цэцэг амилуулсаа завхан миний завхан бидний завхан онгоны минь нутгаа